хүн байж гээж хотгүрийн газар орж ичээ юм балаа юм ийгээ явж идэг та. Ой ой ингийн минийхөө. Одоо ингийн. Ярээс тэр тав гурван цаас яах вэ яшиг. Тэр гарах ёстой гарлах юм байгаа бол гарах ёстой мэс өвчин зовлон хаагаад явах яшиг цаашаа. Од ер нь энэгээр энэ юм баллаа гэдэг юмд ярихгүй чив чимгүй яшиг. А ер нь гуруулаа ер нь мэдв. Юу хин ч яахгүй шиг чимгүй ингээд өнгөрөй дэхгүй юм нөхөө. Тэр мөг төр яах. Хэрэггүй. Одоо та нарыг сөндрүүлээд одоо тэгээд яшиг одоо амтны хүүхэд ичээгээд муухай юм болж байна. Насны бүхэн. За та маргааш өглөө 10 цаг турж ирээрэй мэдв. Яах юм бэ яах. Ер нь яшиг өөнийг явчих алга болж. Өнөө дорчроо ирэхгүй харин тэгвэл чи хэлээрэй. Маргааш та өглөө 10 цагт ирнэ штэ. Тэгээд дорчроо ирэл одоо нэг асуух юм байна. Юу өнөө юу байх вэ? Юу асуух гээд байгаа юм бэ бас? Харин юу байхгүй байхгүй. Да яшиг. Тэрийг одоо асууч л өгнө их зүгээр байна. Юу юм бэ? Өнөө юу байхгүй. Вэ ха? Өнөө өмд байдаг. Хөө? Уу. Бүр байхгүй. Одоо дорчроо аваа явчих юм уу? Эсвэл өнөө багцул дээл эмчгэд аваа явчих юм хоргоо шарвар байсан. Иш ах минь та одоо өвлийн үүдэнд бол хөлдөж өглөө штэ та. Уран дулаан цаг дулдаал ингэж явж гин. Харин тэрэ за тэр яхаа. За тэр өмд яхаа тэгэд болно. За яхаа шиг ясто муухай юм боллоо шиг. За. За за за. За тэр гинүүл ингэж өнхөг орох. Гүйдтгэ. Замрыг юу болсон? Та тэндээс манай ихтрийг гаргаад ирэхгүй юу? Танаа их нэр тэнд байгаа юм уу? Тийм ээ. Тэнд эрвэхэнүүдийн дунд сууж байна. Энэ нөхөр тавьсан шаардлага биелүүлэхгүй. Башид бол хамт байсан хүн шүү дээ. Манай ихтэр тэгж явдаг хүн биш мэдүү. Та нар ажил хийж удна. Гэхдээ юмны наадах татхын ялгаж талгаж ойлгож сур. Та наа гар уруугаа болж таа. Энд чинь ажил юм уу анаарах юм уу? А? Та нар нэг юм хийн. Дандаа нэгдээс нь тойшруулна. Жарыг дэндэж байгаа юм шүү. Тэгэд ягав. Бид ялгаж талах гэж сууж байна. Наана суу та. Бид та нэг төр буудалтай очсон юм уу? Та биднийг энэ загнахж ирсэн юм уу? Бид тэгж хин дуртай хүмүүст загнуулад байдаг ч хүмүүс биш. Энэ үний бичгээр та нэг юм. Энд бай. Энэ нөгөө хамт байсан хүн мөн үү? Яагаад? Нөгөө нэг Улаанбаатар хэд гэдэг хүү гэж шүү дээ. Энд чи миний хууль ёсны их нэр байгаа юм. Нөхдүүд минь та нар газар дээр нүчгөөмтэй шалгасан юм байгаа шүү дээ. Жого хариуцлагатай ажиллаа шүү аа. Адуу та хоёр гарч ив. Тэр их нэрийг нааш оруулаад тах. Мэдлээ. Бидний ажилч ийм шүү дээ ах минь. Манай ажилтнуудын хариуцлагагүй алдаанаас болж таныг юм эвгүй байдалд оруулсанд бид бүхнийг уучлаарай. Маа таны бичиг өрөмт. Та явж болно. Та ч гэсэн бас намайг уучлаарай. Гим хийгээгүйж гинтийн дорж ирээд уур хүрээд тэгээ тантай эвгүй харьцчих шиг боллоо. Та уучлаарай. Танаас нэг зүйл асууж болох уу? Та чинь хууль ёсны нэг гэр бүлийн хүн байж тэр буудалд юугаа хийж авсан юм бэ? Энч яа харахгүй л миний хийсэн ажил л да. Манайх олон хүүхэдтэй ганц умгар байранд амьдардаг юм. Бид энэ шиг улсууд заримдаа орох байх газар олдохгүй хэцүүл болох юм. Хүүхэд багчууд нь баар цингэний гадраар ороод явчих юм. Хөгсчүүл нь бүр тустаа гараал амьдарчих юм. Бидний шиг улсууд тустаа гараа ихээр хүүхдүүд арай бага. Бага юм уу гэхээр бас юмны наадах цаадахыг ойлгодог болчихжээ. Манай бага хүүхэд эхнэрийг манай өртлөө л унтдаг юм. Багийн дээдл надтай чихэлдэй л хоно. Үй юм болохоор юу эсэг л өгүүлэх дайха. Тэгээд нэг өдөр ч гэсэн мөн эхнэрийгээ хүүхдүүдийн дуушуугаанаас холдуулж гэр орны ажил гихгүй баярлуул юу гэж бодоод шагналынхаа мөнгөөр буудалд нэг өрөө авцсан чинь харин
танаа энэ эрвээхэн ажиллагаанд оролцчихдаг байгаа. Хүш өгөө. Аа. Хоёлын ингээд одоо хааж гад явж байгаа юм. Харин ээ. Хүш. Уцаад нөгөө буудалд очиж болохоо. Аа. Нэрэ тгийх үү. Чи ядаж хоёло буудалд очиж цүнх сава авъя л да. Харин тийш дээ. Хүш. Сайн. Тань тийх юм таарлаагүй яамаа. Яа төрөөмийн сүлт гэж юм. Яа хэдэг хөвгт минь мэдчихэгүй л яамаа. Тэгсэн бол бүр нүдний болоо болохгүй юу? Чамаага нэг өдөр баярлуулах гэсэн биш. Харин бүр зовоож орхиоо та. Гэтэ зүгээрээ. Чи өдөр ямар сайн нэрвэхэнүүд шиг буруу дэвж явсан биш.